Шугра. За баярлалаа. Та бүхнийхээ өглөөний амлан айлтгая. За үнэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөс стратегийн гол хүнсний бүтээгдэхүүнүүдтэй бас анхааран хандуулж улсын хурлтайгаа хамтран энэхүү тогтоолын төсөл баталж ард иргэдийнхээ хүнсний аюулгүй байдлыг анхаарч байгаад дахин талархлаа илэрхийлье. За нийт хэд хэдэн асуулт за хэд хэдэн саналуд байна. За нэгдүгээрт яг энэ тогтоолын төслийн одоо төлөвлөгөө харах юм бол нийт бас хуулийн хууль эрх зүйн хүрээнд шинжилэл хийх шаардлагатай гэсэн сандууд маш ихээр байна л да. Нийт хичнээн хуулийн төсөл шинжлэхдэхэр байгаа бай гэдэг асуултыг тавья. За өнөөдөр бид бас мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн тухай хуулийн одоо төсөлтэй танилцах гэж байна. За энэ төлөвлөгөөний 2.4.1 дээр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн бүтэц засгийн зохион байгуулалтыг шинжлэх, сургалтын төлбөрийн дэмжлэг үзүүлэх, шаардлагатай хөрөнгө санхүүг улсын төсөв тусгах гэж орж ирсэн байна. Яг энэ мэтчлэн асуудлуудаа өнөөдөр хилцэгдэж байгаа хуулийн төсөлтэйг нэгтгэх, хамтлах энэ ажлыг ер нь хэр хийж байна вэ гэдэг энэ асуултыг тавья. За хоёрдугаарт. За найдлага 2021 оны онд мэрэгжлийн хяналтын газар бүх төрлийн хүнд хортой металлын элементүүдийн үзэгдлийг тодорхойлох, хянах иж бүрэн тоног тохиромжтой болсон гэж ойлгож байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд хүнсэнд энэ хүнд металлын элементийн үлддэл, за мөн пестицид, хорууд чанар өндөртэй нянг шинжлэх хяналт тавих тогтолцоо маань ямар шатанд явагдаж байгаа юм? Ямар тогтолцоотой явагдаж байгаа? Өөрөөр хэлбэл тариалтын явцтай явж байгаа юм уу? Одоо тийм ээ, худалдан авчийн гар дээр ирэх явцтай явагдаж байгаа юм уу? Энэ дээр ер нь ямар хэмжээнд явагдаж байгаа юм бэ? За хоёрдугаар хүнсний аюулгүй байдал яг ярьж байгаагийн хувцар сав хувцрын ирэлгээг би давхар хянах ёстой гэж үзэж байна. За ер нь хөдөө хорт хавдрын өвчлөл хөдөө орон нутгаас ч гэсэн өндөр хэмжээнд байна гэдэг мэдээлэл байгаа. Энэ бол хяналтыг бид нар хангаж чадахгүй байгаагаас шалтгаалж байгаа гэж харж байгаа. Өнөөдөр хөдөөний малчид маань хөөрөлсөн сүгэ хувцар савнд хийгээд одоо тийм ээ өрмөө загсааж байгаа. Энэ маань ер нь хэр зүв зүйтэй юм бэ? Хувцар савдаа сараг таргаа бүрж байна. Үндний усаа эргэлж байна. А сайхан сүйтэй цагаа бид нар оо хумцар шанагаар самарч зогсдог шүү дээ. Энэ бол хүнсний аюулгүй байдал маш том аюулыг авчирж байгаа гэдэг хүн бохом мэдж байгаа боловч бид өнөөдрийг хүртэл хэрэгсээр байгаа. Яг эрдэд хурч ажиллаж байгаа баг хорооны зүгээс энэ талын яриа танилцуулгыг тасралтгүй хийж чадж байгаа юу? Өөрөөр хэлбэл бид байгаа боломжоо хэр ашиглаж байгаа вэ гэдэг асуулт байна. Юурын бид одоо тийм энэ төлөвлөгөөндөр ч гэсэн харж байна. Одоо хүнсний аюулгүй байдлын тал дарах мэдлэг мэдээлэл олон нийтэд хэвлэл мэдээллийн хэрэгсэл өргөхийн тулд бид бас төсөв тавьж байгаа юм байна. Энэ чиглэлээр юу хэр анхаарч байна ажилтаж байна вэ? За нөгөө тэгүр имейлтэй асуудал үүссэн. Согн хайрхан дүргийн 32 дугаар хороонд байдаг имейлт байна. Энд нийт ажиллаж байгаа 22 үйлдвэрийн одоо ихэнх ажилчид нь манай сонгины иргэд байдаг. Энэ мэдээлэл гарснаас хойш олон нийт маань бас ажилгүй болж байна. Иргэд маань ажилгүй болж байна. Энэ мэдээллийг одоо эцлэх чи. Хүнсний үйлдвэрлэлээ бид нар дэмж чадхаа байц. Ингэснээр хүнсний нөт үйлдвэрлэгчдийн маань хям тийм ээ махан бүтээгдэхүүн маань борлуулалтгүй зогсчихсан байгаа. Яг энэ дэр имейлтэд хийсэн шалгалтын дүн чи ямар хэмжээнд байна гарсан? Бид өнөөдөр маха тийм ээ хэрэгжилж болох уу? Хям бүтээгдэхүүнийг хэрэгжилж болох уу гэдэг дээр тайлбар өгөөч. Яг одоо имейлтэд байгаа ажлын байрыг хадгалахын тулд бид нар юу хийх ёстой юм? Зүгээр л дулааны аргаар боловсруулсан махыг гаргахгүй гэдгээс шалтгаалаад л одоо малчид маань малаа нийлүүлж чадгаа байсан. Одоо бид нар өөрсдөө бүр махаа идэж чадгаа байсан. Яалтчвал одоо нутаг орносоо тийм ээ амьдаар навчирч өөрсдөө ядалж хэрэглэх хэмжээнд байна. Ер нь Монгол улс махны үйлдвэрлэлээ олон улсын одоо төвшөнд нийцсэн технологиор боловсруулах тэр үйл явцыг дэмжих тал дээр ер нь яаж ажиллаж байгаа юм бэ? Дандаа л гар аргаар боловсруулад байх уу? Яг олон улсын технологиор боловсруулж байгаа энэ явц нь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдэг энэ хэд хэдэн асуултанд хариулт аваадахъя. За, мэрэгжлийн хэлтийн ерхий газрын дарга баасан дөрж, Барсрынгийн баасан дөрж. За, мэрэгжлийн хэлтийн ерхий газар баасан дорж жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За, нэгтэн лабораторитой холбоотой асуудал асууж энэ хүнд металлыг шинжлэхтэй холбоотой тоног төхөөрөмж авсан уу гэдэг талаар. За, мэрэгжлийн хэлтийн ерхий газрын дэргэд хүнсний аюулгүй байдлын тухай хууль заасны дагуу хүнсний аюулгүй байдал авлигаа үйлчилгээний лаборатори ажилладаг. За, энэ лаборатори маань яг 2013 онд шинэ барилгатай шинэ тоног төхөөрөмжтэй болсон цагаас хойш нэг ч удаа дорвитой хөрөнгө оруулалт хийгдээгүй. Хөрөнгө оруулалтын шинжил хийгдээгүй. Таны саяхан яг асуусан энэ хүнд металлыг илрүүлэхтэй холбоотой тоног төхөөрөмжийн шинжилт бол энэ манай дэргэдэх лабораторид бол хийгдээгүй байгаа. А ер нь лабораторийн асуудал дээр засгийн газраас бол онцгой анхаарч байгаа.
сая шатар сайдаар ахлуусан ажлын эсхийн зүгээс өнгөрсөн сая 7 хоногийн 6 сарын 8-ны өдөр засгийн газрын хуралдаанаар энэ ер нь лабораторийн асуудлыг дахин харж эрчимжүүлэх нь зүйтэй юм байна. Ер нь лабораторийн нэгдсэн тогтолцоонд энэ төрийн өмчийн ялангуяа лабораториудын шинжилгээ хийх чадварыг сайжруулъя. Нэгдсэн тогтолцоотой болох асуудлыг судлах танилцуулах үүрийг шатар сайд болон хүн сүйтэй чуун сайдд өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл одоо манай төрийн байгууллагууд дорд дороо нэг лабораториуд байна. Мэргэжлийн хяналтын дэргэд нэг лаборатори. Мал эмнэлгийн ерхий газрын дэргэд 2 лаборатори, гайлийн ерхий газрын дэргэд 1 лаборатори гих мэт. А тэгээд дөрвтөө төсвийн хөрөнгө оруулалтаар шинжилт хийгддэггүй. А тэгээд одоо шинжилтүүд нь өөр өөр зэрэглэлтэй, одоо өөр хоорондоо мэдээлэл солилцож чаддаггүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ лабораториудын нэгдсэн тогтолцоонд Монгол Улсын засгийн газраас одоо нэг шилжих асуудлыг судалж ажиллаж байгаа. За таны хоёр дахь асуулт энэ хунцар савтай холбоотой юм. Энэ их чухал асуудал байгаа юм аа. Төрөө одоо оюун чимэг гүшүүн бас энэ вакцинтай холбоотой вакцинаас болоод хөдөө орон нутгийн иргэд маань одоо хор тавтар одоо үүсэж байна гэдэг зүйлийг хэлж байна. Гэхдээ нэг ямар судалгаа шинжилгээг үндэслээд ингэж хэлж байгаа юм бол энэ олон хүчин зүйлээс нөлөөтэй байна. Зүгээр манай байгууллагын зүгээс миний зүгээс судалж үзснээр бол энэ хунцар савны хэрэглээний асуудал байгаа нэгт. Хунцар шанах, хунцар сав зөв зөкстэй хэрэглэж гинүү. За тэгээ ялангуяа одоо био бэлтгэмэл одоо им имийг малт тариад 14-өөс 21 хоногийн дараа тухайн одоо малын махыг хэрэглэх хэрэгтэй байдаг. Яг энэ хугацаанд хэрэглэж чадчихэв нь. За ер нь малчит маань өөртөө хариуцлагатай байж чадчихэв нь. Яг эцсийн дүндээ. Өөртөө эрүүл тоололттой хийж чадчихэв нь. Вакцина хариуцлагатай хийж чадчихэв нь. Хариуцлагатай хэн чадчихэв нь. Энэ дээр одоо анхаарах цагнд болсон. Мал эрүүлэх хэвээр малчин өөрөө хариуцлагатай байх хэвээр. За имэйлтийн та шалгалтын асуудлыг ярьлаа. Имэйлт дээр яг өнөөдрийн байдлаар нийтдээ 32 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ 32 аж ахуй нэгж дээр түрүүн гишүүдээс энэ дулааны аргаар бэлтгэх махтай холбоотой асуудлыг хүндэж байна. Имэйлтийн 32 дотор яг дулааны аргаар мах бэлтгэх нэг л аж ахуй нэгж байгаа. А гэхдээ энэ 32-оос 17 нь дулааны аргаар мах бэлтгэсэн. 15-аас 17 аж ахуй нэгж. Өөрөөр хэлбэл нэгээс бус нь зөвшөөрөлгүй байж ч дулааны аргаар мах бэлтгэсэн гэсэн үг. За энэ 32 аж ахуй нэгжи 17 нь гадны хөрөнгө оруулалттай компани. Өөрөөр хэлбэл бүгд найрамд хятад ард улсын хөрөнгө оруулалттай эцсийн өмчлөгч нь бүгд найрамд хятад ард улсын иргэн ийм аж ахуй нэгжүүд байгаа. За тэгээд энэ 32 аж ахуй нэгдэр одоо өнөөдрийн байдлаар хяналт шалгалтын ажлаар 16 аж ахуй нэгжээр хяналт шалгалтын ажил явуулж байгаа. А 6 аж ахуй нэгжийнх нь махны үйл ажиллагаа явуулах зөвшөөрлийг хүчингү болгож байгаа. Энэ дотор жаргалмаа гишүүний имэйлт цах орж байгаа. Имэйлт цах хээхэ компани. Имэйлт цах хээхэ компани үйл ажиллагаа явуулж болно. Нийлдэлтэй эдийн засгийн мэрэгжлийн хяналтын ерхий газар бүх талаас нь дэмжинэ. Гагцхуу тухайн аж ахуй нэгжүүд Монголд мах үйлдвэрлэх байноу, гадагшаа экспортлох байноу, Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомж стандартыг л мөрдөх ёстой. Энийг ч хатуу шаардна. Энэ өөрөө эрсдэл өндөртэй хүнсний айл байдал. Энийг хэлсэн юм. За хямны хэрэглээ хэрэглэж болох уу гэж асууж байна. За саяны махны асуудалтай холбоотойгоор мэрэгжлийн хяналтын байгууллага болон хүнс үдэ аж ахуй яамнаас одоо хүнсний холбоод махны холбооттойгоо уулзтуудаа хэд хэд удаа хийсэн. Санлуудыг солилцсон, тал талаас нь судалж үтсэн. За өөрөө энэ дулааны аргаар мэлтэх. За 95 Барсрынгийн баасан дорж дарах хүүцээгээ тариулж. Товч тодорхой олон нийт хүртэмчтэй мэдээлэл өгш. За жаргалмаа гүшүүний асуултанд гүйцээч хариулъя. За хям одоо бууцны хэрэглэн дээр бол мэрэгжлийн хяналтын ерхий газар болон хүнс үдэ аж ахуй яамнаас шалгалтуудыг оруулсан. Одоо ч шалгалтууд үргэлжиж байгаа. За тэгэхээр хямыг бэлтгэх технологи нь энэ дулааны аргаар бэлтгсэн махаар одоо хям бууц их боломжгүй гэдэг зүйлийг бид нэрэгжлийн холбооттой одоо холбогдох энэ чиглэлийн судалгаа хийсэн хүмүүстэй одоо үндэсний олон нийтийн радио телевизээр хүртэл одоо хилцүүлэх гэсэн та үзсэн баг. Энэ чиглэлээр ярихад бол яг мэрэгжлийн тэр хүмүүс нь бол хям өөрөө нойтон махаар бэлтгдэг, амталж бэлтгдэг. А дулааны аргаар бэлтгсэн мах маань өөрөө яг хоёр улсын протоколын дагуу 80 градусын гүнд боловсруулж идэг. Өөрөөр хэлбэл хагас боловсруулсан бүтээгдэхүүн. А өөрөөр хэлбэл хагас боловсруулсан бүтээгдэхүүнээр хям болон бууц их ямарч боломжгүй. Энэ өөрөө нойтон махаар бэлтгэж амталж идэг учиртай. Тийм учраас одоо хям болон бууцан дээр бол ямар нэгэн асуудал байхгүй гэдгийг бол мэрэгжлийн холбоот нь судлаачд нь энэ чиглэлийн хүмүүс нь хэлсэн. За бадарчин жаргал маа гүшүүн 1 минут тодруулчихсан. За
За баярлаа. Тэгээ сая баасан дорч дараагийн хариултан дээр нөгөө хэмжлэх хяналтын бүх төрлийн хүнд хортой металл элементүүдийг судлах лабораторийн асуудал судлагдаж байгаагаа ярьчлаа тийм ээ. Энэ төлөвлөгөөнд орсон уугүй юу гэдэг. Хэдий болтол бид нар тийм ээ ингээд судлаад байх вэ? Одоо нэг судалж байгаа гэдэг байдлаар биш. Уг нь яг ажиллаа болгохчул тийм ээ. Тогтмол батлагдсан маш их том төлөвлөгөө гарч ирсэн байна л да. Уг нь яг шууд хүрэндээ хүрсэн үйлшгээ бид нар нэн даруй уг нь цаг алдгүй явуулах хэрэгтэй байх гэж бодож байна. За сүүний үйлдвэрлэгчдийг бол бас бүхэл боломжоор дэмжин. Одоо 200 сая литр сүг 400 сая литр болгох хэмжээнд гээд төлөвлөгөөнд ороод ирсэн байна. Би бас яг гişүүн болсон даруйдаа л хэлжсэн тийм ээ. Ерөнхий болон боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хууль батлагдсантай холбогдлом хүүхдүүдийнхаа өдийн цайнд бид нар кальцар баялаг яг жинхэнэ монгол сүг өргөж болохгүй мө гэдэг энэ асуултыг тавьжсэн. Яг энэ асуултыг шийдвэрлэх хүрээнд энэ зүйл байгаа юу? Өөрөөр хэлбэл сүүний урамшуул авч байгаа сүүний үйлдвэрлэгчд маань татрын хөнгөлт эдэлж байгаа энэ нөхдүүд өөрсдөө тодорхой хэмжээний дэмжлэгийг төр засагтаа үр хүүхдүүдэд өгөх төр боломж байна уугүй юу гэдэгт хариулт авъя. Баярлалаа. За үг хэлчлээ тийм ээ. За төмөр тагоогийн их төвшин гэшүү. За хий хариулах. За мен цаг 83 цаг цагийн мен цагаан сайд. Мэнцэгэн сайд хариулна 83. Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Тэр өмнө асуултанд асуусан хууль өргөцөн хүрээнд нийт 2 шин хууль, 7 хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. За хүнс үдэж хөдөөж хүн тухай хууль, зохицуулах хуульчлалын хүнсний хууль гэж 2 шин хууль байгаа. Бусад нь бол одоо 7 өргөцөн актд мөн бас өөрчлөлт оруулна. За сүүний бид нар ерөнхийд дотоодын хэрэглээнийхээ нэг 50 орчим хувийг сүүн бүтээгдэхүүнээр хангаж байгаа. Нэг 100% хангахад бол бид нар 400 сая литр сүү нэмж үйлдвэрлэх шаардлага байна гэж үзэж байгаа. Энэ хүрээнд ирчмцэн ажхуу дэмжих мөн одоо сүү үлдэхгүй бахны чиглэлээр мах сүүний чиглэлээр 55,000 толгой өхөр одоо оруулж ирж байгаа сонгуульчлал дээр ирчмцэн ажхуунуудыг дэмжих чиглэл дээр ажиллах зүг юм аа гэж хөтөлбөр тусгацсан байгаа. За одоо төмөр тоогийн их төвчин гүшүү асуулсан. За баярлаа. За тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Дэмжиж явж байгаа. Тэгээ сүүлийн өдрүүдэд энэ сүүлийн саруудад энэ дулааны аргаар боловсруулсан махны асуудал бас нийгэмд бас буруутай зөрүүтэй ойлголтыг бас өгөөд байж байна. Тийм учраас би энэ дулааны аргаар боловсруулсан махны стандартаа хизээ боловсруулж гаргах вэ? Монгол улс одоо хүртэл дулааны аргаар боловсруулсан мах гэж үүнийг хэлдэг юм а гэдэг юм стандартгүй явж ирсэн. Тийм учраас стандартаа хизээ боловсруулах вэ гэдэг энэ асуултыг тавья. За хоёр дахь асуудал бол яг харахгүй мах гурвал бол стратегийн хүнс байж байгаа. За миний хувьд юу гэж боддгоо гэхээр ер нь энэ мах боловсруулах үйлдвэрүүдээ за дулааны аргаар боловсруулж байгаа энэ үйлдвэрүүдээ бүгдийг үндэсний болгох үндэсний компани одоо цаашдаа хариуцж явах энэ тал дээр одоо ямар бодлого шийдвэрүүд бас барьж ажиллаж байгаа вэ? Одоо бид энэ стратегийн бүтээгдэхүүнээ бол өөрсдөө хийдэг, үндэсний компаниудаа хийдэг ийм хэмжээнд л одоо болгож ижил бид одоо аюулгүй байдээр шүү дээ. Тийм учраас одоо бид нар ингэж явах юм бол цаашдаа бол энэ гурлийн үйлдвэр чинь гадных нь орж ирээд гурлийн чинь хийдэг болно. Газар тариалангийн чинь хүртэл одоо гадных нь ирээд хийдэг болно. Одоо ингээд махмахан бүтээгдэхүүнийг бол ихэнх нь одоо гадных нь хийж шít. Тийм учраас цаашдаа энэ үндэсний компаниудаа дэмжих, ялангуяа энэ стратегийн бүтээгдэхүүн үйлдвэрлж байгаа энэ одоо компаниудаа үндэсний болгоход ямар бодлогыг хүнс үдээж хуй юм баримтлж одоо ажиллаж байгаа вэ гэдэг дээр нэг тодорхой хариулт авъя. За гурав дахь асуудалд бол энэ хүнсний хангамжийг нэмэгдүүлэхэд яа харахгүй энэ газрын асуудал чухал аа. Энэ газрын тухай хуулийн дээр газрыг зөвхөн дуудлах худалдаанд худалдаагаар одоо өгнө гэдэг ийм залт байж байгаа. Цаашдаа бол энийг бол төсөл хөтөлбөрөөр ч өгдөг юм уу? Ялангуяа төмс үсний ногоо тариалах гэж байгаа иргэдэд тодорхой хугацаагаар эзэмшүүлдэг ч гэмүү ийм байдлаар одоо явж ийж бид нар энэ газар тариалангаа бас хүнсний хангамжаа нэмэгдүүлэх ийм болцоо боломж байж байгаа маа. Энэ хуулийн дээр яг ийм залтуудыг одоо хүнс үдээ хийх юм оруулахар саналаа одоо бас байгаль орчны ямар одоо хөргүүлсэн үү гэдэг дээр ийм гурван одоо асуултан дээр хариулт авъя. За загжийн үеийн цахан сайд 83. Инх төвшин гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр дулааны аргаар боловсруулсан гэдэг стандарт бол байхгүй л дээ. Энэ хоёр улсын протоколын хүрээнд тэр 11 онд байгуулсан протокол дээр
Хонны махлын одоо ямны махыг 70 градус 80 градусд одоо болгоод ингээд экспортлоо гэсэн тэнцэл заац үг өгүүлбэр байг. Түүнээс яг ийм стандартаар ингээд боловсруулах нь ойлгол байхгүй. За өнгөрсөн 7 өдөрт түрүүн хэлсэн засгийн газрын хуралдаанаар мах махан бүтээгдэхүүн боловсруулах техникийн зохицуултыг баталсан. За энэ техникийн зохицуулт гэж юу хэлээд байна гэхээр одоо гишүүдийн мань асуугаад байгаа иргэдийн мал төхөөрөхөөс өмнөх малын эрүүл мэндээс ахуулаад эцсийн хэрэглэгчдэр хүртлэх бүх сүлжээнд тавигдах нэгдсэн стандартыг засгийн газар баталсан. Малын эрүүл мэндийн ядлахын өмнө юу байх вэ? Вакцинжуултын хугацаа бүрэн дууссан эсэх тэрийг ямар эрүүл ахуйн шаардлага хангасан үйлдвэрт ямар одоо стандарт мөн одоо ажлын байрны байр одоо тоног төхөөрөмж ажиллах хүчин боловсон хүчин гэдэг энэ гээр бүгдийг мөн тэгээд одоо тээвэрлэх хадгалах үйлдвэрлэх гэдэг энэ бүгдийг наривчлан тусгасан техникийн зохицуултыг баталж өгсөн байгаа. За ингэхээр бид нэр 23 оны 1 сарын 1-ээс эхлээд энэ техникийн зохицуултыг хууль адил мөрдөн. За тэгэхээр